Эртээ үрдийн цагт нэгэн сэргэлэн бадарчин амьдрын суудаг хэмээжээ. Тэр бадарчин хаашаа харна тэр зүгтэн явж айл амтнаар хоноглон хизээр гэр хийж хээрээр хоног төрүүлэн явдаг хэмээжээ. Нэгэн өдөр бадарчин явж байтал зам дээр нэг үхсэн адууны сэг байхыг үзээд хэрэг болж магадгүйгээд түүний сүүлийг тайран авч үүргэндээ хийгээд цааш явж гинэ. Гэтэл хэсэг баячууд овоо тахиж байгаа дээр хурц очвол тэдгээр хүмүүс хурамс тэнгэрийн хулагчгүй байдгаа зарим нь хурамс тэнгэрийн хулагчгүй огт байдаггүй гэж маргалдан зүтгэж байна. Бадарчин түүний гайхсаар цааш явж байтал нэг жоро мөрөнсөн баян хүн гол уруутан айсвыг хараад нөгөө адууныхаа сүлийг олсоор осорлон хонгил модны ёроо доогоор оруулан модны үндснээс бүхэлж уяад хагсын шороогоор булж янзлан сүүлний үзүүрээс нугзран чангаах байдал үзүүлэн оролдож байтал нөгөө жороо мөрт баян хүн хүрчээ. "За бодорч чи юу хийж байна?" гэж асуув. "Би сая хурамстын хулагч хүү энэ модны дор унтж байхаар нь энэ олсоор буугуултад авсан чинь нөхөрхөө шуруудад орчихдаг байна шүү. Одоо сүүлэн зүхүүч бай. Та туслаарай" гэсэнд нөгөө жоро мөртөө баян. "За тэгнэ тэр. Бид нэр сая овоо тагсан учир хурамс тэнгэр хишгэн гардаж байгаа нь дээ" гэд сүүлээс нь чангаарцанд газар бомболтож хөдөлж байхыг ажиглаад шунаг сэтгэл төрөхтөө бодорчныг явуулчаад ганцаарын ухаж чадвал сайхан мөртөө болдог хэрэггүй жийлээ. "За чи миний морийг унаад яв. Энэ гүвэний цаана манах би. Тэндээс олон хүн дуудан авчир" гэж хэлжээ. Сэргэлэн бодорчин үг дуугүй өнөөх баяны морийг унан тэр чихтийн цаашаа явж алга болжээ. Өнөөх шунхаа баян хэсэг хүлээгээд газрыг ухаж үзвэл олс хатан сүүл хоёроос өөр юу ч гарсангүй гэв. Шунхаа сэтгэл баян шунах сэтгэл дайн ороод хийл амндаан өглөн хоцоржээ.